Өнөөдөр манай дотгор харах хэмжээнд Америкийн нэгдсэн улсын Оксандас ирсэн Том гэж Америк хүн хөлтэйсэн байгаа. Тэгээд 65 настай хүн 65-тай 5 ачтай өвөө хүн байгаа шүү. Тэгээд та нар насных нь эрэмбэр дотгор шүү. Thank you.
танилцах бах гэхэл зэрэг дөрөлтх юм бол манай одоо том өвчин маань сайхан аимжээстэй дээл за эртний Монгол сайхан бүс байгаа. За эмэг их юм маань одоо хийсэн эртний торгоор хийсэн хантаад бас дээл. За мөн баярма зулаан нарын хийсэн зүү орох загсан ойдлоор хийсэн гар урлалын эд зүйл, хөөргний дайлан, заамын дорж хоролт зориулж хийсэн ажаагийн маань модон хөөрг, зам жижиг мөнгөн аяг, за гэлмэтийн эд зүйл, заамын баярма амгалан нарын хийсэн бас зураг, аа удаан зориулж, гэр бүлдээ зориулж хийсэн хатагмал зураг иймэрхүү эд зүйлсүүд байж байгаа. Та бүхэн баярын зоогийнхоо дундуур завсарлангаа бас ийшээ орж үзэглэн үзэж сонирхно үздээ. За тэгээд үүдэнд болохоор зэрэг та бүхэн сая би хэлсэн сүйд орж ирсэн гэр бүлүүдэд дахиж хэлэхэд одоо та бүхэн гэр бүлээрээ хэрвээ зураг авахулж амжаагүй байгавал үүдэнд очиод төрийн талбааныхаа уртад зураг авахулна, гэр бүлийн зураг авахулна. За гэр бүлийн зургийг маш яаралтай авахулах учиртай. А залгуултын арга хэмжээ дуусны дараа та бүхэнд эндээс нь угаалгаад ингээд өгөөд гарганаа. За мөн ширээн дээр сууж байгаа ч бас зураг авч байгаа. Манай зурагчин бүсгүй эндээс ч гэсэн зураг авч байгаа. Сурвалж бүсгүй гэдэг шиг. За зурагчин бүсгүй ширээн дээр суугаад зураг авч байгаа. Тэгэхээр зэрэг залгуултын арга хэмжээнд зориулаад нэг том зураг, нэг жижиг зургийг бид нар зурагчтайгаа тохироод ингээд угаалгаар өгөхөр болсон байж байгаа. За өшөө дахиад нэмж зураг одоо ахуулж угаалгая гэх юм бол манай зурагчдтай үнэ тохироод зурагчдад үнийн ингээд газар дээр нь төлөөд эндээсээ ингээд зурга угаалгаад ингээд аваад явж болноо. За юм байна. За ингээд сайхан шинэлэхээ тэгээд одоо та бүхэнд зориулсан баярын бичлэг мэдчилгээ байгаа. Тэгээд мэдчилгээнийхээ эхний хэсгээ бүгдээрээ үнэ сонирхцгаая. Ингээд байж байна. За өвөмрийн зурсан за ямар нэртэй гар зураг вэ? Цагаан сар. За өвөөгийнхөө гэрт байгаа цагаан сарын тавгийн эдээ хан дээр байгаа тэр хоёр морьтой хев сэтрийг та нар харж байгаа үү? За ингээд энэ зурга үзүүлэр миний хүн. Хүмүүсүүдэр ингээд тойроо зурга үзүүлээ барай. За энд болохоор зэрэг амгалангийн зурсан зураг байгаа. Амгалан сая гинлүү явчлаа. Юмд авчрахгүй явчлаа. За энэ дээр болохоор зэрэг гэлэн хүүгийн амгалан өнөөгийн Улаанбаатар хотын утаатай Улаанбаатар хотын цухаар зураг байна. За энэ бол яг нь цагаан сарын юутай бол айхтар холбогдох юм байна. За зурга үзүүлэл юм нэг дүр. Тойроод ингэ тойроод. За энд болохоор зэрэг манай түрвээ ах юм манай охин том охин жаргалмаагийн зурсан. За ямар нэртэй зураг вэ? За цагаан сар сэдвтэ гар зураг байна. За энэ зургийг за ингээд тойруулаад үзүүлээд. За ингээд гар зургийн уралдааны байшагийн эсхөлрийг нэмж бүрэн зургийн тавиул хөлтөөгөө тэгээд энэ зургийн давтсан одоо энэ дээр баатар таасаа юм уу эсвэл одоо даавууга датчихагаад ингээд энэ дээр тавьдаг. За энэ ч ингээд Япон одоо будаг усан будаг. За Японы ингээд 2-3 төрлийн юм багстай биертэй ингээд нэж бүр ингээд энэ ч ингээд цүнхтэйгээ цүнхэн дотор нь гялгар уттайгаа ингээд байж байгаа. За ингээд энэ байшагныг одоо 3 зургийнхаа альнд нь өгөх вэ? Тань нэ. За гуруулаа зогсъё. За жаргалмай төрөөд за. За та амгалангийн зургийг авчихъя.
За гар өргөө санал хураая. За хамгийн ихдээ том амны хийнэ. За амгалангийн дурсан дургийн дээр Улаанбаатарын тухай амгалангийн дурсан гар зургийн дээр. За гараа өргөх хүн байна уу? За за баа хаа хоёр амгалан гурав. За тэнчээ. За 1 2 3 4 5 за 6 хүн гараа өргөсөө. За за манай 7 8 9 10 за за өгөөмрийн зурсан а жаргалма өгөөмрийн зурсан хамгийн жаргалма за жаргалмагийн зурсан зургийн дээр гараа үзье яа нэг компани ч тодорхой тодорхой болчихсон за тэгтээ яваа өгөөмрийн зурсан зургийн дээр айл гараа үзэх хүмүүс байна уу за за За, жаргалмаг гар зургийн уртаан төрүүлсэн гэж байгаа хүмүүс нь сайхан хураалаа. Хураа, хураа, хураа. За, таага хурааж байгаа. За. За, бүгд нэг гурван удаа хураад. За. Гэвэл а мелаха шийдчээ. Ингээд амглан өгөөмөр хоёрыг гарч ирж мелалга авна уу. За байна. Thank you.